За энэ өдөр Монгол улсын 24 оны улсын төсвийг баталж байгаа энэ цаг үед энэ Монгол хүний өрийн асуудал, улс орны өрийн асуудал бол үндэсний аюулгүй байдлын хэмжээнд хүрсэн ийм одоо онцгой муу одоо ийм он жилийг бид нэр ухтаж авч үдэж байна. 2016 онд Монгол Ардын нам Монгол улсын иргэн бүр 15 сая төгрөгийн өртөө байна. Өрнөө салган улс орны өргүү болгоно, иргэдэ баян болгоно гэж амлаж байсныг та бүхэн санаж байгаа. Одоо бид 16 оноос хойш 8 дахь жилийнхаа нүрийг үзэж байна. Гэтэл юун одоо 15 саяын өртөө байсан иргэн бүхэн маань өнөөдөр 33 сая төгрөгийн өртөө болсон. Энэ улсын төсөв батлах, Монгол улсын эдийн засгийн асуудлыг хилэлцэх, мөнгөний бодлогыг хилэлцэх энэ цаг үед өрийг багсгах, өрийн дарамтнаас гарах энэ асуудал дээр эрх баригчид энэ улсын төсвийн хилэлцүүлгийн үед, улсын төсөв батлах үед ямар ч юм алхам хийсэн. Бид улс орноо барьцаалж гадаадын улс орнуудаас олон арван их найдын үр тавьсан. Ковид гэдэг нэрийн дор олон арван их найдын үр тавьсан гэдэг та бүгд мэдэж байгаа. Энэ өрийн дарамтнаас Монгол орноо яаж гарах? Иргэн бүр бүрийн энэ өртөө хэрэгтэй болсон энэ асуудал дээр бид яаж гарах юм гэдгийг өнөөдөр Монгол улсын иргэн бүхэн бодох, сэрэх, санах цаг болсон байна.